Сайн байцгаана уу? Чадан цагийн менэс бэлтгэн хүрэж байгаа пример хичээлийн дараагийн хичээл бэлэн боллоо. За өнөөдрийн хичээлээр бид нэр стабилайзер буюу дүрсийг бид нэр зураг авахтаа мэдээж заримдаа ингээд дүрсийг салгамдуулдаг. Салгансан ч юм уу хэрэгтэй дүрс маань ингээд тодорхой хэмжээнд чичиргээ үүсчин салгансан байдаг. Бидний хэрэглэх юм нь үнэхээр чухал хэрэгтэй. Гэхдээ зураг авалт тэгэхээр одоо салгануулад ч юм уу авчихсан тийм дүрсийг хэрхэн одоо салганж байгаа, чичирж байгаа байдлыг болиулах вэ гэдэг ийм хичээлийг та бүхэндээ орхуулна. Тэгээд бүх одоо дүрсээ тодорхой хэмжээнд ингэ монтажилсан байх ёстой. Эндээсээ ер нь бол монтажилж байгаа хүн аль аль дүрсэн дээр монтаж одоо ийм хөдөлгөөн багсгагч ийм хэрэгтэй вэ гэдгийг ерөнхийдөө мэддэг байгаа. За энэ бол хөдөлгөөнтэй дүрсэн. Энэний хөдөлгөөнийг нь одоо энэ нэг ийм болох хөдөлгөөнийг одоо багасгая. Ингээд бол бид нарт яг юу хэрэгтэй вэ гэхэлэр эффект дотроос стабилайзер гэж бичээд warp стабилайзер гэдэг энэ эффектийг бид нэр сонгоод дүрсэн дээрээ тавина. А тэгэнгүүт энд ингээд энэ уншиж дуусах хэрэгтэй. Бид нэр энийг заавал уншиж дуусахгүй. Уншиж дуусахгүйгээр рендер хийх юм бол яг энэ цинкэр юмтайгаа ингээ хамт рендерлэгчтэй байгаа. За энийг яг хэдэн хувьтаа яаж явж байгаа вэ гэдгийг мэдхийн тулд effect control дотроос за энд одоо 213% 13-аас за таараа дэрнэ 7 секунд 95 6 7 дээр нь явж байна. Энийг дуус энэ 213 уншаад дуусангууд энэ хөдөлгөөн манд багснаа гэсэн үг байгаа. За одоо эндээс жишээ нь одоо no motion хөдөлгөөнгүй гэдэг ч юм уу сонгож болж байна. За smooth motion гэдэг жоохон зөөлөн хөдөлгөөнтэй байна гэд хөдөлгөөнийх нь хэмжээ хувь хэмжээг ингээд тогтоогоод өгч болдог. За одоо энийг уншаад дуусан. За 7 секунд болчихчих. Дүрсийг бүлгээд үзье. За энд stabilizing энэ орлоо. За дүрс. За болсон. За одоо төрөний хөдөлгөөнтэй дүрсний за анзаарсан баг те. За энэ стабилайзерийг аваад дүрсийг нэг харуулч нэг нь байх болгоод ялгааг нь нэг юм болох хөдөлгөөнийг хөдөлгөөн байгаа гэв тий. За стабилайзертэй бол саяны одоо хөдөлгөөн багасгах эффектийг хийгээд бид нар энэ дүрснээс ерөнхийдөө хөдөлгөөн баг орсон энэ хэсгээ кат хийгээд бусдын бол авахгүй байгаа шүү дээ. Яг хэрэгтэй хэсгээ аваад за жишээ нь энэ голын хэсэг надад хэрэгтэй бай. Ер нь бол дүрс нэг 5 секунд 3-аас 5 секундтэнд баригддаг. За хөдөлгөөн. За бүр огт хөдөлгөөн. За эсвэл энийг no motion гэдэг та тийм ээ stabilize гэдэг үзье. За. Огт хөдөлгөөнгүй болгочих чинь тийм ээ. За гих мэдчлэнгээр энэ stabilizer гэдэг энэ эффектээр бид нэр дүрсийг одоо чичирсэн муухай болсон дүрснүүдийг бид нэр янзлах боломжтой байгаа. За дахиад нэг өөр дүрсэн дээр жишээ авъя. За энэ дүрсийг копидод. За би энэ дүрсийг бас stabilize ашигласан байгаа. Тэгэхээр хоёулынгийн эффектийг аваад одоо бүгдээрээ харцгаая. Хөдөлгөөн тэгсэх нь. За энэ нь болохоор ингээд ерөнхийдөө эффект хийгээгүй байгаа дүрс. За одоо хоёр эффектийг нь оруулъя. За сая яаж эффект өхийг нь бол та бүхэн харцсан. Зөөлөн хөдөлгөөнтэй гэдгийг нь сонгоцсон. За.
За магадгүй эндээс no motion. Энд бичсэн no motion бичээ. За энд no motion. За одоо харъя. За Canon-ы ерөнхий хөдөлгөөн бол багассан байна. За тэгээд ерөнхийдөө энүүгээр ийм азарны муухай нэг тийм болхтой авцсан дүрснүүдийг бол ингэж хөдөлгөөний нгой тогтворжуулж болдог байгаа. За энэ бол ерөнхийдөө монтаж хийхэд маш их хэрэг болдог. Хүн болгон зураг авахтаа төгс зураг бол авдаггүй. Тэгээ хөдөлгөөнийг бас нэг ийм зайшгүй мэдэх ёстой зүйлийн нэгэн болоо гэж би бодсон үний өднөөс өнөөдрийн хичээлд оруулж байна. За тэгээд өнөөдрийн хичээлийн төрөйд өндөрлж гээд дараагийн дугаар хүртэл баяртай байна.